За, тэгэхээр өнөөдөр Оргил Медиа Менежмент компанийн хувьд бол бид нар яг орны нутгийн телевизүүдтэй контентоо одоо хуваалцах энэхүү гэрээг үүсгэлээ. Тэгээд энэ гэрээний одоо ач холбогдол нь гэх юм бол бид нар одоо маш олон үзэгчдэд өөрсдийнхөө санаа бодлыг илэрхийлэх, одоо хотод байгаа иргэдийн дуу хоолойг тий орон нутгийнханд хүргэх одоо зэрэг, за бас контентын сонголт хүртээмжийг одоо нэмэгдүүлэх зорилготойгоор энэ гэрээг байгууллаа. Тэгээ баялаг бүтээгчдийг дэмжих холбоо бол одоо Монголын жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжиж, хооронд нь одоо тий холбоо болгож нэгтгэж бие биендээ тустай дэмтэй явахад бол маш их том нөлөөтэй гэж боддог. Тэгээ тэр ч утгаараа ер нь бол улсдаа татвар төлж байгаа одоо маш олон иргэдийг цалинжуулж байгаа энэхүү жижиг дунд бизнес эрхлэгчдийг ингэж дэмжиж байгаа энэ газарт бас маш их баярлаж талархаж явдаг. Тийм ч утгаараа бас энэхүү ажлуудыг дэмжиж манай компани өнөөдөр энэ гэрээнд одоо оролцож өөрсдийнхээ хийсэн уран бүтээлийг контентуудаа одоо орон нутгийн телевизүүдэд үнэгүй өгөхөөр болсондоо баяртай байна.